Угаасаа онцгой салбар. Тэгээ би бол эрүүл мэндийн салбарт байж байгаа асуудлуудаа манай эрүүл мэндийнхэн нэлээ сайн судалж үзээд ёстой өнөө нотлогоон цорьс оншоон тавиад төгс эмчилгээг хийх шаардлага байгаа. Олон асуудал ярьж болохоор наад шатлалууч бүгдээрээ чигүүрэхт. Чигүүргээ дагсан стандартуудаа батлаа. Тэгжээж биднүүсийн энэ үйл ажиллагаа чинь хэвэн явах ёстой. Тэр өртлөн сэргийлэх үйлчлэг эрт илрүүлгийг бид ахиу явуул ил гэж бодож байгаа бол энэ чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг үйл явцыг нь тэр анхан шатныхаа эрүүл мэндийн байгууллагуудын чадамж талд нь бий болгох хэмээ яаж зохицуулах гэдэг ямийг л илүүтэй хийжээд бидэнд үр дүн гарах болов энэ талар манай эрүүл мэндийн салбарын юу бодож байна вэ гэж. Хоёрдугаар цай яваад үтсэн тэр өртлөн эрт илрүүлгийн вакцины чинь асуудал болчихгүй байгаа юм биш. Дандаа маань техник тоног төхөөрөмж дурын шаардлагатай насны үзлгийнхэн тийм чадамжтай эмнэлгүүдтэй гэрээ хийдэг бүх вакцины мөнгийг авна гэж яриад байдаг. Иннээс чинь болоод анхан шатны эрүүл мэндийн байгууллагуудын чинь санхүүжилтэн дээр хүндрэл учруулж байгаа юм байна лээ. Энүүнийг задалж анхан шатаанч дэмж тэр тоног төхөөрөмжтэй шатлаанч дэмж өөр арга байхгүй байна. Энүүнийг одоо юу гэж ойлгож байна вэ? 13-ын А маягтыг бид их бодох ёстой зүйл шүү. Нин үгүй нэг хэлэхэд. Анхан шатны эрүүл мэндийн байгууллага дээр очиж өртлөн сэргийлэх үзлэг юмаа хийлгээд асуудал байна гэвэл дараагийн шатлал руугаа явдаг энэ харилцаагаа зохицуулж байгаа үйл явц чинь энүүнийг их хялбаршуулах гэж оролдвол анхан шатны эрүүл мэндийн байгууллагаа татаж унах нь хоёрдугаар дараагийн шатлалынхаа эмнэлгийн очрыг бид дийлэхгүй. Тийм учраас энийг их зөв зохицуулаарэ. Нийгмийн сэтгэл зүй ийм байна гэдээ асуудалд хандаж таарахгүй шүү гэдгийг зориуд би хэлмээр байна. Эрүүл мэндийг дэмжих төвүүд байгуулсан. Үзлэгийн хурд жоохон таараа байгаа. Тэр юунд байна гэсэн чинь дуран техник хэрэгсэлт байна. Тийм учраас энэ төвүүд дээр дурангийн тоог нэмэх ёстой юм билий. Бусад үзлэгүүд нь явж чаддаг хурдаа цаад дуран тоног төхөөрөмжтэй үзлэгүүдийнх нь хурд гүйцэж чадахгүй байгаа. Үздэг хүний тоо ари утгал халдваргүйжилтийнх нь үйл явц ингээд үзэхээр зэрэг дурангаар өдөртөө нэг 15-6 хүн л үздэг ийм л юм байна шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ төвүүд дээр дурангийнхаа тоог нэмж байж бий болгосон материалог баазан илүү өргөн цар хүрээтэй ашиглах боломж бүрдэх юм байна гэдэг ийм зүйл харагдаж байна. Энэ дээр та хэд маань ямар одоо санал одоо бодлого шиглэл боловсруулж байна вэ? Энүүн дээр би нэг тодорхой хариу авъя гэсэн ийм бодолтой байна. За тэгээд нийгмийн За бацхан шинэ асуултанд эрүүл мэндийн сайд чин зөрг харуулъя. За бацхан гүшүүний асуултанд хариулъя. Маш одоо зөв ойлголттой байгаа одоо бас баярлж байна бацхан гүшүүнэ. Тэр 13-ын маягт болоод асуудал 13-ын маягт олоотой асуудал энэ бол зайлшгүй одоо байх ёстой асуудлаа. Харин энийг яхан хүндрэлж хэрэгдлгүй одоо болгох асуудал байхаас биш. Ерөөсөн 13-ын одоо маягт гэдэг байхгүй бол нэг асуудал байхгүй гэж одоо бас зөв одоо ойлголттой байгаад одоо талархаж байна. Бид нар энийг харин цахим одоо болох асуудал байна. Харин нөгөө талдаа тэр 13-ын Б гэдэг маягт нь бол одоо үнэхээр хэрэгтэй юм биш. Төрөлцсөн эмнэлэг рүү анхан шатны эмнэлгээс төрөлцсөн эмнэлэг рүү аа 13 маягт аваад явчих очоод үзүүлээд ирсэн иргэн эргээд тэр одоо анхан шатных эмнэлэгт очоод ийм одоо онцтой гарсан ийм одоо эмчилгээ хийсэн гээд ийм одоо шинжилгээнийх нь хариутайгаа ирээд тэнд одоо бас хяналтанд одоо орох асуудал маш их одоо чухал. Уг нь чаддаг бол одоо техникийн нөхцөл байдал бид нар 13-ын А-гч тэр Б-гч тэр ойлынгийн цахим одоо болох та асуудал байгаа маа гэдэг бас гүшүүд зөв болох хэрэгтэй. Эрт илүүлэхт болмот асуудал үнэхээр чухлаа. Гэхдээ тэр боловсон хүчний болоо том тэн тоног төхөөрөмжийн өртөөнөөс хараад бас одоо удаашралтай байгаа нь бол үнэн. Ялангуяа тэр хотоодны дурангийн одоо асуудал. Хотоодны дурангийнхэн тэр урдлын яг одоо шинжилгээ одоо хийдэг тэр урд хэсгийг нь одоо бас нэлээд дахиж одоо богн ариутгадаг, хатаадаг энэ одоо асуудлыг нэлээд тэр хөтөлмжийг нь одоо нэмэгдүүлж байж бид нар нэр тэлгүй нэлээд одоо үр дүнтэй богн одоо хугацаанд явуулах юм одоо боломжтой гэж үзэж. Энэ чиглэлээр бид нар тооцоо судалгаа гэдэг нэг 3 тэрүүн төгрөгийн
хэрэгцээ байна гэсэн юм тооцоо гаргасан. Ингийн болоо тэр одоодны уян одоо дуранг нь одоо бас аймагуудад 3-аас 4-ийн одоо ээлжтэй одоо болгоул энэ одоо нэлээ ахис гарах юм байна гэсэн. Энэ 3 тэрүүн төрийн асуудлыг шийдчихвэл бас энэ нэлээ одоо боломж одоо гарна гэж бол үзэж байгаа. За ер нь бол бид нэр тэр эмнэлгийн тусам зөвлөлтөө үзүүлж байгаа тэр шат шатанд ямар одоо үйлчлэгээ үзүүлэх үү гэдэгтэй холбоотой тэр стандарттай холбоотой асуудал үнэхээр одоо чухал. Манай одоо салбартын стандартыг бол нэлээд одоо боловсруулж одоо мөрдүүлэх асуудал. Хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллагууд яг төрөлцсөн эрүүл мэндийн байгууллагатай ижил хэмжээний үйлчлэг үзүүлж чадчихна уу гэдгийг одоо бас тэр стандартчлах тэгжээж одоо бас хяналт явахдаа нөхцөл боломжийг нь одоо бүрдүүлэх одоо асуудал маш их одоо чухал бол байгаа юм. За хоёр дахь нь манай би түрүү хэлсэн энэ манай эрүүл мэндийн салбарт бид юун дээр одоо алдаа гаргаад иргэдээс нэлээд шүүмжлэл авах хүртээд байна гэхлээр энэ үйлчлэгээний стандарт гэж юм бас байхгүй юм байна лээ. Тийм учраас бол энэ үйлчлэгээний стандарт одоо бас болох юм болов уу бас иргэдэд бас үйлчлэх үйлчлэгээ нэлээд одоо чанарын ахиц одоо төвшин одоо бас гарахгүй бах. Энтэй холбоотойгоор сургалт одоо бас нэлийн одоо явуулах эмнэлэг болгон дээр энэ үйлчлэгээний стандартын чиглэлээр сургагч одоо багштай болгох тэр сургагч багшаар нь дамжуулж эрүүл мэндийн тухайн одоо салбарын шатлалын тухайн эмнэлгийн эмч эмнэлгийн одоо ажилтнуудад бас сургалт одоо явуулах ийм одоо чадах одоо бүгд нөхцөлгийн зайлшгүй шаардлагууд бол байгаа. Тийм учраас бол бид нар 4 сард багтаад үндсэн дээр үйлчлэгээний стандартыг мөрдүүлэхээр бол ажиллаж байгаа. Энтийн бол бас бидний бас ажилт нэлийн тийм дүхм ялангуяа үйлчлэгээ авч байгаа иргэдэд юм нэлээ ойлгомжтой болоод хаана хандах вэ? Энээс ямар тусламж үйлчлэгээ авах вэ гэдэг нэлээ тодорхой одоо болоод чирэгдэл хүн суртал одоо нэлээ багсах болоо гэсэн ийм төсөөлөлтөөр бол ажиллаж байгаа. За, дулам дурчин тодгсрын гişүүн асуултаа асууя.